За, ийм нэг хүргэлтийг би өнөөдөр мах идэх далминдаа хэн өвчүү чанж байгаа юм. 36 хэлтэй мах авсан, юу, хүнс авсан. Айгүй том өвчүү айгаад идэхгүй байсан, ашгүй дээ гэж авч. Идэх ёстой эзэн нь энэ нөхөр л байсан юм шиг байна. Окей, тэрнийг нэг харуулчихгүй. Ер нь яг тэ одоо альпийн хөлийг бол манай монголчууд бол аюул сайн мэддэг болсон юм. Тийм аа. Тийм. Замын хүнс бол хангалттай л. Наад чинь жижиг шүү. Тэр том хоёр янз. Чи аль нэгийг сонгоод ав. За, нэг том юмаар ч явахтай юм. Сар жилээр явах гэж байгаа юм биш, нэг хэдхэн хоног явах. Чи олон хоног би явахгүй шүү дээ. За, нэг ийм Мах болсон уу? Ийм хөргөгчтэй болчихлоо. Мах болсон юм уу? Болоогүй юм.